Are you curious? Are you moving? Are you in control? Are you current? Are you out there? Are you built for this? Ready to reimagine photography? The new Canon EOS R full-frame mirrorless. It's ready. Are you? Canon, delighting you always. Авиас. Секунд. Акшн. Хурд. Энэ бол Асах Гэрэл. Сайн бацхан үзэгчтэй Гэрэл Зурагчдын авиас сэтгэмж хурд шаардсан агшин алдалгүй зураглах өрсөлдөөнтэй Асах Гэрэл Шоу Нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. UBS телевизний сувгад харуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Гэрэл зургийн аппаратаа нөхөрсөн шилдэг 16 залуу Монгол Улсын хойд нутаг болсон Хэсэг аймагт байгалийн гэрэл зураг даалгавраа гүйцэтгээд 2 дугаар шатныхаа даалгаврыг амжилттай дуусгасан байгаа. Тэгэхээр яг одоо үлдсэн 7 оролцогч маань байгалийн гэрэл зураг даалгавраа хэрхэн гүйцэтгэх нь хамтдаа гарах болно. Магадгүй телевизэд суугаа үзэгч та гэрэл зураг сонирхдог, энэ чиглэлээр өөрийгөө хөгжүүлэхийг хүсдэг бол бидний бэлтгэн хөргөж байгаа Асах Гэрэл Шоу Нэвтрүүлэг танд нэг болон нилээд хідэн алхам дээшлэхэд туслана гэдэгт итгэлтэй байна. За магадгүй гэрэл зураг сонирхдоггүй ч гэсэн бид ухаалаг гаргацны тусламжтайгаар өдөр тутамдаа өөрсдийнхээ амьдралыг бас зурагладаг болсон. За тэгвэл тэдгээр торгон мөчүүдээ илүү сайхнаар, илүү гоёор хадгалж авч үлдэхийн тулд манай Асах Гэрэл Шоу Нэвтрүүлэг үүнд бас тодорхой хувь нэмрийг оруулж байгаа гэдэгт итгэлтэй байна. Харин өнөөдрийн дугаарт үлдсэн 7 оролцогч маань өөрсдийнхээ илэрхийлэл хэмжээг гэрэл зургийн зурснаа хэрхэн буулгаж, шүүгчдээсээ хэрэг ямархуу шүүмжлэл магтаал хүртэхийг гэдгийг хамтдаа харцгаая. Ивент төгч Монголын жигүүр хүннүэр. Байгалийн өнгө будаг гайхалтай тогтоц хосолсон Хэсэг аймаг далайн ээж, Хэсэг нуур, хордол сардаг, харуулсны аршин орчинд энэ намрын цөөн тохиох налгар сайхан өдрүүдэд оролцогчид маань байгалийн зураг авах даалгавраа гүйцэтгэсэн юм. Өмнөх нэвтрүүлгээр Асах Гэрэл шоуны шилдэг 9 оролцогч байгаль даалгаврын гэрэл зургийн гүйцэтгэлийг үзүүлсэн бол энэ удаагийн дугаарт шилдэг 7 оролцогч байгаль даалгаврын гэрэл зургийн гүйцэтгэлээ шалгуулахад бэлэн боллоо. Ингээд нэвтрүүлгийн эхэнд үзэгч та бүхэнд байгаль зураглалын даалгавраа сонирхуулах эхний оролцогч бол тэг 60 дугаартай мөнх түшиг. Аялал их гоё байсан. Цаашаа бүр ингээд хөвсгөл дараа зутгаж байгаа хар ус гол гээд төрөлтлөөр явсан. Тэгээд шүүгчнэр бас нэг аялал явж байхад оролцогч болгоныхоо зурган дээр ингээд тайлбар хийгээд их зүйл мэдсэн. Тэр процесс нэг гоё байсан. Сайн мочоо хаана байлаа. Ерөн бол байгаль гэсэн сэдв. Гэхдээ бас абстракт талдаа илүү тийм минималист талдаа шүүгчд маань ерөө айл талдаа ерөөдөө өөрийнхөө санаагаа яг илэрхийлгээл үзэл зураг аваад яваад байна. Одоо ерөн бол баг дуусчихин да. Ганц хоёрхан зураг авчихвал. Яг ингээд зураг авахд хэрэгтэй гэсэн одоо биэнд тусалцаад одоо яг зураг аваад явж байна. Тэгэхээр одоо гадна утсан наран тутан тэгээд багтаа да. Тэгээс ерөөдөө бодцсон очиж гайг байна. Манай прогоныхан яг Порор гэдэг нэртэй. Порор гэдэг прого. Тэр амар дуу муутай хүмүүс байсан. Тэгээд ундч мундцгаагаад ганцаархнаа ингээл сэрүүн байгаад. Тэгээд жоохон тэрэн л өдөртэй. Гэхдээ ерөөдөө манай босод хамт байсан одоо шилдэг 16 оролцогч маань 15 оролцогч маань их хөгжилтэй тосод байсан тийм.
эрэгтэй хүний ингээ бие оруулсан байдал нь бол гоё гэж хүйсийн гендер мендерийн асуудалтай огт хамаагүйгээр зүгээр ер нь дүрслэх урлаг гэрэл зурагт эмэгтэй хүнийг илүү одоо субъект болгож одоо зургийг авах бүтээлийн хийх илүү одоо юу гэдэг тийм хандлага аягүй их байдаг шүү дээ шүүр мэдж байгаа тий. Тэгээд хамгийн гол нь надад бол дандаа тэгж бодогд яагаад эрэгтэй хүний бие бодгалыг ингэж ашиглаж ингэ болдгүй аягүй тийм өөрийн гэсэн гоо үзэмжтэй өөрийн гэсэн тийм гоё онцлогтой шүү дээ эрэгтэй хүний бие ч гэсэн ялгаа байхгүй. Тэр үүднээсээ гоё байна. Тэгтээ бас яг зохиомжийн хувьд ч гэсэн бас гарах гээд байгаа санааны хувьд ч гэсэн ерөөхдөө бол их ер нь бол сайн гаргасан байна гэж би хэлнэ. Надад шийдлүүд нь сонин санагдлаа. Тэр нэг хурууныхээ модныхээ хоёр гээд нэг хүмүүс нэг өгүүлэх метафизик чанартай нэг сонин юмнууд үү. Яг ийм юмнууд бас аюу сонирхолтой санагдлаа. Хэдийгээр хүн авралтай ажилттай байж болох ч гэсэн хөнөөлтөй байх тийм потенциал бас ялангуяа байгальд бол биднээс бол бухимдлаа маш гаргаж байгаа тийм. Тэр үүднээсээ их л олон юм уншигдэж байна. Тэрэнд нь тэгээ яг иймэрхүү зургнууд авахар чамд ер нь ямар сэтгэл төрж байна? Жишээлбэл байгальд очиод энэ зураг авах одоо юу яах юм даалгавар яг иймэрхүү зургийг авч байгаагүй. Би нэлээд бүр бодоод тэгээд одоо жижиг сайжиг юм их маш их хараад тэгж их авсан. Бас нэлээд дэвшилтэй байна гэж үзэж байна тий. Эхнийхээсээ тий. Одоо эхний шалралтын зургийг бодоод тэгээд одоо энийг ингэ бодонгууд энэ бол бас нэлээд өсрэлттэй явж шүү тий. За баярлалаа. Шүүгчнэр ерөөхдөө энэ зургийг таалагдсан гэж нэг төвшөлттэй анхны житэй бол их сайжирсан байна гэдэг. Орхож байгаа камер сандралтай ямар зургуудаа шүүмжлүүлсэн. Гэхдээ их гоё зураг шүүмжлүүлэх гоё л даа. Гэхдээ ерөөхдөө сансангал хамаагүй дээр байлаа. Шилдэг оролцогч мөнх түшиг энэ удаагийн даалгавартаа эрэгтэй модель сонгосон нь түүний зургийг онцлог болгож чадлаа. Шүүгчид ч түүний зураг авалтын шийдлийг онцолж, ур чадварын хувьд өмнөх шатны шалгаруулалтаас ахисныг анзаарсан юм. Түшигтэй амжилт хүсье. Дараагийн шилдэг оролцогч бол тэг 38 дугаартай Бат төгс. Төгсгөл рүү зорьсон аялал бол үнэхээр сайхан байсан. Тойлогтын нохоо дээр өглөө нар мандж байгаа харах тэр мөч хамгийн nice. Би өөрөө нөгөө зураг авахаа мартсан. Өөрөө өглөөрөө сууж байсан юм шүү дээ тийм. Би дөнгөж сая өөрийн бодож явсан нэг зураг авлаа. Тэр зургийн юу гэх юм бол эндээс 8 зургийн нийлмэл буюу пана зургийн хэлбэрээр авсан. Авахдаа би тэр модон дээрээс модны хоёр талын мөчрөөр жаазалж тийм хүрээ их маркаар авсан. Яахан бусдаас өөрөөр сэтгэе гэж бодсон байгаа. Хоёр шүүгч маань яг хүн болгон байгалийн маш гоё зургийг авсан байдаг. Бит хоёр тийм гоё биш. Ерөнхийдөө тийм сонин хачин зураг үзүүлээрээ гэж хэлсэн болохоор ерөнхийдөө яахан өөрөөр сэтгэе гэж бодсон энэ зураг. Одоо дараагийнхаа зурганд гарна. Энэ далайн ээжийн эргээр нэг тор байсан харагдажсэн. Би тэрнгээр нэг тийм загасчлалын эсрэг тийм зураг авд юм уу гэж бодож байгаа тий. Тэгэл мод руу орж дараагийнхаа зургуудыг авна гэж бодож байна. Тий. За баярлалаа. Сая мод руу авирсан гэсэн бид нар их бартаатай зам туулж ирлээ. Тэгсэн сая одоо яг далайн ээж руу мандчихж байгаа хардсны усыг гатлаад гарсан цөлхөө орцсон нөө. Яг ерөнхийдөө эндээс харахад бол яг гол ингээд гатлахад нэг гүйхэн харагдсан. Тэгээ усны гуталчин яг өвдгөр штэ. Тэгээ ингээд туулаад явхад ингээд арай л гайгүй харагдана. Хүсгэл далаа маань өөрөө цэнгэг. Хүсгэл далаа цутгаж байгаа гол нь бүр илүү цэнгэг юм байна. Нүдэн баримжаа алдна гэхчээр баг юу өвдгөө хүртэл. Энэ юу хүртлээ гуяа хүртлээ юу яла усанд сая орж үзлээ. Гой сэргэлээ. Би нөгөө комбинзонтой явсан байсан шүү дээ. Комбинзоноо тайлаад сүрлэн хүн болгож бас нэг зураг авч үзсэн. Ерөнхийдөө тагаал тэрээ барыг гүгжилээ шүү дээ. Гүйхэн гэж бодсон чи арай л гүндгээ нэ. Сүн зураг. Хүлгээл тавьгаад орчтой. Сүн зураг аав. Авсаа. Ер нь бол экстрем тал руугаа зураг авах дуртай. Үйл ажиллагаа, тийм гүүж хараах, тийм спортлог, тийм үйл ажиллагаа экстрем тиймэрхүү ерөнхийдөө зургийн талдаа ер нь хоббитай гэх юм уу та.
ерөнхийдөө бол жаахан өнгө тавина. Миний саяны аваад ирдэг зураг бол ялцчгүй нөгөө мэрэгжлийн програм дээр 8 зураг нийлүүлэх учраас заавал програм дээр ажиллах шаардлагатай зураг байгаа. Бус зургууд нь болохоор нэг кадрах, нэг шотны буюу ганц кадрын зургнууд учраас нэг жаахан өнгөт намжил өгөндөө өөр юм хийхгүй дэрнэ. За бусад 15 оролцогчтой хандаж хэлэхэд бол сур бас дахин сур. Ерөнхийдөө хүн насан туршдаа сурдаг. Сурахын төлөөр шаал гэж хэлээ. Би одоо маргалдаад унах нь дээ. Надад бол хинэ Батүгшийн зургнуудаас би өөрөө сэтгүүлч хүн учраас гэдэг шиг одоо надад бол Батүгшийн зургнууд таалагдлаа. Тэгээд цэндэтэ санал нэг байна. Энэ заавал тэр юу та байх албагүйгээр уул байгаль нь өөрөө гоё байхад ингээд наан юм орж ирж байгаа. Энэ бол айгүй тийм нийтлэл маягтай одоо тор ингээд бүх зургийг ингээ бүрхсэн байж байгаа. Энэ бол таалагдлаа. Түрүүчийн тэр тортой зурагч гэсэн надад бол таалагдлаа. Тэгээ тэр нэг мөчөр энэ тэр бол одоо чиний тайлбарлаж байгаа тэр нэг санаа тэр юм дээр гарвал одоо юу ах. Гэхдээ тэр нөгөө нэг нийт одоо үзмжийн зураг байна шүү дээ. Тэр нэг тэр бол одоо яг чи нөгөө уламжил маягаар одоо манай олон хүмүүс байгалийн одоо тэр сүрвчийг яг тэгж харуулдаг. Яг хөө мэдээж одоо тийм зураг авах хүмүүс байж л таараа л да. Тийм зургуудаа авч л явна. За гэхдээ би чамайг арай нэг юм нийтлэл тал руугаа эсвэл нэг тийм ийм сайхан байгальд ийм хог байгаа гэсэн тийм санаа гарах юм уу гэж бодож ирсэн байхгүй юу? Гэсэн чинь чи арай өөр тийшээ явцсан юм шиг. Арилжааны маягтай тийм зургнууд нь бас даваад ороод иржээ. Сонголт нь бас юу болсон бэ? Тэгээ яг тий. Одоо энэ бол мэдээ сайхан зураг биш үү? Энэ гоё зураг. Тий. Сайхан л зураг. Яг одоо бид нар одоо манай энэ телевизийн нэвтрүүлэгт эсвэл бид нар ийм газар очив шүү гэж хэлэхэд энэ зургийг тавихад бол шаардлагыг бүрэн хангаж. Мэдээллийн шин чанартай. Тий, мэдээллийн чанартай. Чиний тэр нөгөө түрүүчийн одоо энэ ч гэсэн мөн адил. Түрүүчийн тэр нэг тэр загсны тор тэр энэ төмөр тортой мод тэр надад бол энэ тэр нэг мод дахир мод энэ тэр нь бол одоо энэ торны өмнө бүхийж байгаа юм шиг тийм сэтгэл төрхөөрч бас юм. Тэгээд энийг өшөө бүр тэр нэг тор морын ардайтал авах ч байсан юм уу тийм. Ер нь бол тэр нэг өгүүлж байгаа санаа ч юм бол аятайхан санагдлаа. Яг энэ кадрыг даахад чи хэдэн зураг даасан? Одоо яг энэ дээр нийтдээ 30-аад кадр байгаа. Яг нэг тороо нэг юу яасан хагас ингэж байглаа нэг талыг оруулаад нэг талд нь тор байлгаад юм ингээд ерөнхийдөө кадралтаа янз янзаар авч үзсэн. 5 зураг гээд тоо өгсөн байгаа нь бид нар чинь хүмүүстэй сонголт өгөх гээд байгаа шүү дээ. Тусдаа байж болно, цуврал байж болно. Энд чинь бол чи бол яаж ажиллах боломж байлаа шүү дээ. Энэ 5 зургийг сонгохдоо. Тэгээд сонголтын дээр жоохон асуудал байсан юм уу гэж би харж байна. Тэгээд энэ бол хамгийн сайн кадр нь байна гэж би бодож байна. Энэ бас өгүүлэмж бас байгаа даа. Нөгөөдөл нь бол ингээ өмцөм яваад. Өмцөм гэдэг маань ингээд яваад шүү. Яг 5 өөр юм байна. 5 өөр байсан ч гэсэн тусдаа зургууд нь нөгөө нэг юу гэдгийг яг зураг гэдэг дангаараа утгаараа бас ингээд сайн өгүүлэмжтэй сайн байх боломж байлаа шүү чам. Нөгөө бид нар чинь ингээд нэг бүтээл нэг сэтгэмж нэг уран бүтээлч чанар нэг ингээд нэг жоохон ингээд гүнзгий юм хүлээгээд ш та нар нэг жоохон ингээд нөгөө тархины үйл ажиллагаагаа ингээд өөрийнхөө камертай холбож өгөөч гэсэн холбоосоо бид нүс ингээд холбоос нь бол байгаа байх л та тий. Яаж ингээд холбоод ингээд яг бүтээл болох вэ гэдэг нэг имийг л хүлээгээд ш бид нүс чинь тий. Тэгэхээр тэн дээр сонголтын асуудал байсан юм яасан. Ерөнхийдөө бол яг миний төсөөснөр л байлаа л да. Яг л би өөрөө нэг яг нөгөө шүүгчнэр хэлснээс бас ондоо зүгээр л гоё сайхан байгалийн зураг өөрөө өгсөн байгаа. Шүүгчнэр болохоор тийм хүнзийн сэтгүүд хийгэрэй гэсэн юм. Яг сэтгүүд хийгэрэй гэсэн зураг маань өөр таалагддаг болохоор нөгөө гоё сайхан байгалийн зураг юм. Тэр л жаахан буруулч өгч байсан.
Тэг 38 дугаартай оролцогч Баттөгс хаалтаа шатны шалгаруулалтаас эхлэн өөрийгөө хөдөлмөрч гэрэл зурагчин гэдгийг харуулж байсан удаатай. Энэ удаад ч тэрээр байгаль зураглалын даалгавраараа асуудал хөндөн тэмцээний ерөнхий шүүгч цацралтын анхаарлыг татаж чадлаа. Гэсэн ч дараагийн шатанда шүүлтэнд өгөх 5 зураг сонгохдоо илүү сайн анхаараарай. Баттөгстэй амжилт хүсье. Нэвтрүүлгийн албан ёсны түнш Canon бүтээлч Тэмүл Лехогл. Ерөнхийдөө өмнө хүсгэл ерөөс очиж үзэж байгаагүй. Тэгээд хүсгэл бол угаасаа гоё л нутаг юм байлээ. Ер нь яг 2 дугаар шатны байгаль сэдвээр болонгод байгаль хүн хоёр ингээд харилцан амьдардаг. Тэгээд байгаль ингээд байхгүй. Хүн байхгүй гэдэг нэг тийм утгаар л. Байгальд ер нь хүмүүс ингээд ганцаараа амьдарч аялж байгаа нэг тийм утгаар л хавлах гэж хэлж байгаа. Зүгээр бодсон өчтөр нөгөө шүүтний юунаас ихний жоохон санаа авсан юм л да. Цаана юм бодож зураг байгалийн зөвхөн зүгээр нөгөө гой үзмжтэйг нь биш. Цаана юм бодож авах хэрэгтэй. Ингээд тэрийг л хэрэгтэй бодсон. $800 км шууд онгоцоор цагийн дотор явал хүрээд ингээд ч бас азтай шүү дээ. Тэгээд одоо ерөнхийдөө хүслөө үзчихэд өмнө нь болонгод ерөөсөө тэгж нөгөө ингэж гэрэл зурагчтай хамтарч яг ингэж шууд өршөлдөж тэмцээнд орж байгаагүй. Ер нь өөрөөр хувьдаа зураг авчаад тэрийг л дараа нь өршөлдүүлдэг байсан бол шууд яг ингэж цуг явж зураг авч өршөлдөж байгаа. Ямар ч гарах байхгүй лээ. Юу асуулаа. Байгалийн зураг ер нь өмнө юурээс авдаггүй байсан болохоор яг байгаль дээр очиод яг ингэж хидээ гоё харагдаж байгаа ч ерөөсөө тэрийг камертаа буулгаж чадахгүй. Одоогоор бол нэг 2-3 зураг бол авсан баг. Өчтөр шөнөөс гарч нэг зураг авсан. Тэрийг тэгээд болол өгөндө. Ер нь хүүтнийг стаацсан гайгүй. Яг тэр нэг амралт бидний буурсан амралтын газрын өмнө болонгууд нэг тийм гарамшиг юм байт юм бэл. Тэгээд тэрэн дээр нь л нэг зураг авсан. Тэрийг тэгээд өгч магадгүй өгөхгүй ч гэж магадгүй. Гэхдээ яалтч угаас өмнө наашаа гарахаас өмнө хүмүүс жилсэн л дээ. Хүсгэлд одоо бүр амар хүүтэн байгаа татгинж байгаа. Бараг бүх хөвлийн уцаа аав гэж би тэгээд бүх хөвлийн уцаа аваад наашаа гарсан. Одоо л ерөнхийдөө халууцсан. Ер нь яг эхлээл сайн бодож байгаа л тэгэл гараал яг тэр нөө зорьсон төлөвсөн газруудаар очиод тэгэл цагаа үлээн, нарны үлээн тэгэл ерөнхийдөө яг камера бариад шагаагаал явангууд болчихдээ шүү дээ. Тийм тэрнээс яг ингээд юмд хөглөгддөг хийж авч байгаа. Яг ингээд айгүй гоё харагдаад байгаа байгалыг ерөөсөө зургаараа гоё гаргаж чадахгүй. Тэгэл сүүл рүүгээ за ер нь л эвлэрсэн дээ. Яг байгалийн зурагчид нь харж байгаа л өглөө орой 2 зурганд гарт юм шүү. Бид нэр чинь яг үд дунд нь гарч ирээд нар нь бүр аим өндөр хөөрцөн. Тийм үед гарч ирчтэй болоо жоо хэцүү. Гэтэ яг юу байгаль дээр усан зургуудаа бол сэтгэл хангалуун байгаа. Ер нь бол байгальд энэ зургийг асар уудам том хэсэг тэрэнд нь хүн өчүүхэн нэг хэсэг гэсэн ерөөхдөө нэг тийм л агуулга оруулж байсан. Хоорондоос холбоос хүн бол ерөөсөө үнэхээр байгальтай харьцуулах юм бол өчүүхэн зүйл гэдгийг харуулж байна шүү дээ. Яг голын 3 зурган дээр нь хүн ирээд ингээд байгалийн өчүүхэн нэгэн хэсэг гэдгийг харуулж байгаа. Эхний болон төгсгөл нь болонгууд яг байгаль гоё байж байгаад ерөөхдөө жоохон байгаль жоохон сүтгэж байгаа гэсэн маягийг харуулах гэж хичээсэн. Тэгээд хавсаанаар шийдсэн ямар шалтгаантай мэдээж хэрэг хөвсгөл бол үнэхээр гайхамшигтай өнгөтэй байсан шүү дээ бид нэр явхад те. Тэгэхээр энэ бол чи давуу тал нь босон гэж бодож байна уу юу гэж байна? Сул тал нь босон гэж бодож байна уу? Сул тал босон байж магадгүй. Гэтэ би өнөөдөр өөрөө хөвчлээ харцагаан зураг авдаг. Өөрөө ч юм. Тийм нөгөө равар харцагаан зураг авчгаар дараа нь өнгөтэй болгоход рав нь шууд ороод өнгөтэй болчтой шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө надаа илүү амар байдаг гэх үтэй. Хүмүүс ингээд өнгө харахаараа гоё гэдэг талаас нь авчих гээд байдаг шүү дээ. Нөгөө гоё
сайхан тийм үзэсгэлэнтэй ч гэдэм үү те. Тэгэхээр яг хацагаан руу шилжүүлчихээд нөгөө өнгөн хоортох тэр юм арай багасчдаг учраас бас тэгтээ бас харуулах юм бас хязгаарлагддаг л да тий. Энэ дээр энэ жишээлбэл модон дээр эдит дээр чи яад энэ инфра рединг энэ эффектүүдийг оруулж засуу. Гэхдээ би нөгөө авахтаа болохоор CPL юугаар юу жоохон тэгтээ CPL-ийн юу алга байж бас CPL-ээр тэгээд юу эдитэн дээр олонгууд тэнгэрийн жоохон бараан тэгээд яг наадлын нөгөө моднууд нь одоо ингээд юу шаралцсан байгаа шар өнгөтэй моднууд нь тэрийн жоохон ингээд тэнгэрээс ялгаж шар өнгөн дээр тийм шарын жоохон ягаад цэглэн жоохон буурсан. Шарын жоохон нэмсэн. Чи энэ зурган дээр орж байгаа хүмүүсээ өөрөөгөө санаа бодчоод найз нараа явуулсан юм уу? Эсвэл яг ийм үедэнд аваад байсан юм уу? Чи энэ кадруудаа өөрөө бодсон байсан уу? Ерөнхийдөө яг одоо тийм зураг яг ингээд хүн оруулна гэдэг нь батсан. Гэхдээ яг нөө шөнийн зураг байгаа штэ. Тэрэн дээр болонгод мөнхөд битээр шүн гарц зураг авсан. Тэгээд ялчгүй би өөрөө камера тэнд зоочоод сет тайм тавьж гүйж амжихгүй. Ингээд айгүй усны юм болохгүйс. Тэгэхээр мөнхөдыг бол зогсоосон. Нөгөө хоёрыг олонгод яг явж захт нь л харж байгаа тавсан. Ерөнхийдөө бол дайггүй. Гэхдээ нэг жоохон л юм дутаад байх юм тий. Юу гэдгийг нэг миний хар бол одоо юу гэдгийг хүн байгалийн харьцаа ингээд нэг нэгээрээ яг энэ хүмүүс нэг жоохон тийм хөдөлгөөнгүй л болчиход байх шиг санагдлаа. Гэтэ санаа нь бол гоё юм аа. Санаа яг тийм юу бол гоё. Тэгээд яг энэ зургнууд дээр хар цагаан сонгосон баг тийм энэ бол зөв сонголт болсон байна тий. Тэр зүгээр. Тэгээд энэ хамгийн сүүлийн кадрын тэр усны долгион тэр үүл энэ тэр яг тэр зохицол нь бол яг ингээ харахад их гоё харагдаж байгаа тийм. А тэгээд яг энэ нийтдээ ер нь чи хэд орчим зураг авсан хөвсгөл тах та? 130 40 зураг авсан. Тийм үү бас цөөхөн авсан байна хавцсангуй тий. Тийм энэ ерөөсөй байгалийн зураг энэ авч үзэж байгаа болохоор ингээл зураг эхлээл нэг амар гоё ингээл нар мар айгүй гоё мандсан. Айгүй гоё өнгөтэй тэгэл зураг авахд ерөөсөө яг ингээ харж байгаа шиг гаргаж чадсан. Тийм бас дуршлагаас ихтэй тий бас сэтгэлд нь хүрсэн нэтрэ гэдгийг бас яг сайн хэлж мэдэхгүй байна. Одоос сандарсан. Ерөнхийдөө сандарч байна. Яг ч магтах биш, яг ч молох биш, ер нь л дондор л байлаа. Алтан дондчлаа гэдэг шиг. Баримтат гэрэл зурагчин ган зураг анхудаа хөвсгөлийг зорж, байгалийн зураглалыг анхудаа кадрт буулгасан гэхэд сайн байлаа. Өөрийн зургаар дамжуулан хэлэх гэсэн санаатай санаагаач бүрэн дүрэн илэрхийлж чадсан нь түүнийг мэдрэмжтэй гэрэл зурагчин гэдгийн илрэл юм. Ган зурагтай амжилт хүсье. Нэвтрүүлгийг дэмжигч Epson брэнд. Миний хувьд бол хөвсөлтөн өрөөсөн 4 хоног дөрүлийн үнэхээр мартагдахааргүй байсан. Үнэхээр сонирхолтой, хүнд хэцүү бүхэл юм 4 хоногийн дотор болоод өнгөрцөн байсан. Сайн байна уу? Асах Гэрэл шоуны оролцогч Мишэлээ. Одоо хөвсгөл далайн эрэг дээр байгаль гэсэн сэдвтэй зураг авалт хийгээд байж байна. Тэгээд би бол яг одоо хүн байгаль хоёрын зөрчил тэмцэл ч юм уу тийм сэдвийг гаргахыг хичээгээд тэгэд модель болохгүй ингээд гутлаа модель болгоод байж байна. Тэгээд цаг дуусаад одоо яг 1 цагийн зай үлдсэн байна. Гарах гэсэн сэдвийг гаргаж чадах нь үгүй юу гэдгийг сайн мэдэхгүй эргэлзээл ээж байна. Миний хувьд бол хамгийн хэцүү байсан гэхээр байгалийн зураг авалт байсан. Ямар ч хүн байхгүй, амьтанч байхгүй, зөвхөн байгалийн зураг дарна гэхээр яг маш том туршлага болж надад үлдсэн. Одоо яг бид нар чинь яг одоо байгалаа ер нь бол хайрлахгүй байгаа шүү дээ. Тийм болохоор яг байгалийн техникээс илүү би магадгүй муу юм харуулж магадгүй гэж бодож сөрөгдөл. Гэхдээ одоо хүмүүсийг байгалаа хайрлах ч юм уу тийм мессеж өгөх зорилгоор Японоос ингээд яг би Японд гэрэл зургийн тэмцээнд оролцож байсан байхгүй. Тэгээд яг алхаа явж исэн чинь зам дээр амар сонио ингээ хатаад өгцөн байсан. Тэгээд энийг ашиглах боломж юусаа олдохгүй байсаар агаад тэгээд одоо Монголд хөвсгөлд ирсэн байж байгаа. Аттай ч юм шиг азгүй ч юм шиг ирэх. Яа би юусаа зураг тарч чадахгүй байна. Ах. Тэгаад штэ.
Миний хувьд бол зураг авах гэж лийн тэмцээнд орж ирснээс ямар ч өөр төсөөлөхгүй байсан. Тэгсэн чинь гоё хамт олонтой болсон. Бас хөсөөлөөс явж ирчээд ерөөсөө Instagram, Facebook-ийг хараагүй байсан байхгүй бүх зурагчдынхаа. Тэгээ ирээд харсан чинь бүгдээр амар гоё зурагнуудтай. Тэгээд нэг нь бүр ингээд нэрийг мэдэхгүй гэхдээ миний амар дуртай зурагч юм байсан. Тэгээл өөртөө жоох итгэлгүй болсон. Гэтэ мэдээж үзээд алтна. Нэг дөрвөн хүн надад яг тэгжил бодогдсон л да. Энэний хэмнэл нь их гоё болчиход. Тийм ээ. Энэ айгуу тийм тэгээд чих гоё ингээд өндөрсөн. Тэгэхээр энэ зохиомжийг бол санамсаргүй болж хийгээгүй л үү тий? Нэг бол чи харсан баг тий? Тийм яг хаа явж байсан байхгүй. Хийж яхад нь яг ийшээ зогсож байгаарэ гэдэг тэгээд авсан. Чиний авсан төрөл чинь дандаа одоо ёс зүйтэй холбоотой ёс зүйн төрлийн ийм зургууд байж штэ. Шүүмжлэх уриалах хоёрын аль нь одоо илүү нөлөөлнө гэж бодоод шүүмжлэх нь илүү хөрнө гэж бодож энэ зураг авсан аа. Тийм. Тэгэхээр ерөнхийдөө бол бас их гоё зургууд авсан байна уу? Би бол тэгж бодож байна. Бас бодсон байна, харсан байна. Өнгө будгийн бас мэдрэмж бас маш хүчтэй байна шүү дээ, тий? Ер нь бол тэгээд бас энэ янз янзын биетүүд, объектууд одоо ингээл энэ хатсан шатсан модел гэж энэ одоо энэ янз янзын цэцэг навчсан гэдэг юм уу? Энэ зүйлүүд бас хоорондын тэр фактур, тэр гадаргуу бүтцийн хоорондын ялгааг бол аюу гоё гаргасан байна гэж бодож байна. Шамд тэр эрвэхэг чи бол зүгээр тохиолдлоор л олоод авчихсан тий. Тийм. Тэгээд чи саяны байгалийн зураг авахдаа ер нь байгалийн зурагт энэ эрвэхэгээр зохиомжлно гэж бодож байгаад авч явсан юм уу тий? Хэрэг болж магадгүй л гэж боддог. Тийм. Таарсан. Тэгээд жишээлбэл одоо энэ шатсан модон дээр тавих тэр хайрцаган дээр тэр одоо яг тэр үед нэг юм цайвар цагаан цэцгнүүд байсан шүү дээ. Тэгээд энэний зохиомж бол тэр үед үүссэн санаанууд уу тий? Тийм, тэр үед байсан. Жишээлбэл тэр нэг эрвэхэг чи тэр өргөстэй модон дээр энэ тэр байна тий? Энэ одоо хамгийн ихний зураг. Одоо яг энэ надад л энэ эмэгтэй өнөөс төрөх сэтгэл. За тэрийг бол мэдэхгүй байна. Их ухаалаг тавихнаас би болох санаа гэж бодож байна. Надад бол ийм контрастыг аяг бодсон айгу. Гэтэ ер нь бол тийм бас нарийн мэдрэмж бол байгаад байна. Торгон мэдрэмж тийм ээ тийм. Торгон мэдрэмж. Ер нь одоо эрэгтэй мэдрэмж юм уу, эмэгтэй мэдрэмж юм уу би бол мэдэхгүй байна зөв. Гэхдээ яхаарахгүй тийм өнгө будгийн энэ юмсын бүтцийн нэг мэдрэмж одоо хүн болгоноос бас жигд бас хөгжөөгөө байдаг л да. Тийм тэгэхээр тэр мэдрэмж энийг бас харна гэдэг чинь хүн болгон харахгүй шүү дээ тий. Энийг бол тий. Ашиглаад ингэ. Тэгэхээр бол сайн бүтээлүүд хийсэн байна. Зургууд нь таалагдлаа. Сайн бүтээлүүд хийсэн байна. Зураг авч биш баяр. За баярлалаа. Миний зургууд бол ерөнхийдөө шүүгчдийн сэтгэл хүрсэн юм шиг байна. Гэтэ яг ингэ яг ямар утгатай байсан гэдгсэн чинь яг тэр үед болсон хүн мартцсан. Тэгээд зохиохын зохиогоо тэгэл ярьчлаа. Ярьжлаа гайгүй. Асах Гэрэл шоу нэвтрүүлгийн чимэг болсон эмэгтэй гэрэл зурагчдын нэг бол тэг 80 дугаартай оролцогч Мишель. Амьд хөгжим сонсдог гэрэл зурагчны байгаль даалгаврын гэрэл зураг яахын аргагүй торгон мэдрэмжүүдийг хэлэхээс мэд. Магадгүй энэ нь эмэгтэй хүнээс гарах торгон мэдрэмжүү, мэдрэмжтэй зурагчнаас гарах торгон мэдрэмжүү гэдгийг гагцхүү цаг хугацаа л харуулах байх. Нэвтрүүлгийг дэмжигч Хэсэг брэнд, Намаацын сүлжээ ресторан, Соёмб принтинг хэвлэх үйлдвэр, дурсамж дүүрэн амьдар, наруу фотостуд. Зогсож буй газраас тань нар хүртэл аялуулах Монгол аялал компани. Are you curious? Are you moving? Are you in control? Are you current? Are you out there? Are you built for this? Ready to reimagine photography? The new Canon EOS R full-frame mirrorless. It's ready. Are you?
Canon, delighting you always. Аялагчид мэн үргэлжлээл Монгол хүн таныг зогсож байгаа газараас тань нар хүртэл аялуулна. Өдөр чинь Монгол аялал. Дурсамж дүүрэн амьд. Нару студ. Хэвлэн хөрлөх сканер дэх уран үйлдэлтэй Epson L3110 шингэн хортой өнгөд 15 төгрөг, хар 8 төгрөг. Epson брендийн Монгол дахь албан ёсны борлуулагч PC Mall. PC Mall 35 Нэвтрүүлгийг дэмжигч Epson брэнд, Намаацын сүлжээ ресторан, Соёмб принтинг хэвлэх үйлдвэр, дурсамж дүүрэн амьдар, наруу фотостууд. Зогсож буй газраас тань нар хүртэл аялуулах Монгол аялал компани. Нэвтрүүлэг маань үргэлжилсээр энэ үзэгчтэй. За гэрэл зураг сонирхдаг Асах Гэрэл шоуныхаа байнгын үзэгчдэд бид нэгэн боломжийг олгосон. За энэ юу гэхлээр нэвтрүүлгийн туршид шилдэг оролцогчид маань гэрэл зургийн 10 төрлийн сонирхолтой даалгавраар өрсөлдөх болно. Яг энэ боломжийг үзэгч гэрэл зураг сонирхогч нартай бид олгосон байгаа. Энэ юу гэхлээр сошиал уралдааныг зарласан. За тэгэхээр хамгийн ихний сошиал уралдааны сэдэв бол байгалийн сэдэвтэй гэрэл зураг байсан. За үүнд бол нийтдээ 100 гаруй гэрэл зураг сонирхогчдын 250 гаруй байгалийн сэдэвтэй гэрэл зургийн бүтээлүүд бидэнд ирсэн байгаа. За уралдааны гол шалгуур бол мэдээж лайк, шеэр, хандлтын тоо байгаа. Ингээд яг одоо студид маань за хамгийн ихний уралдааны одоо ялагч болсон үзэгч оролцогч маань хүрэлцэн ирсэн байна. За сайн уу? Танилцъя. Намайг Дэрцтэн гэдэг. Тэгээ би янгаахын 4-р курс суралцдаг. Тэгэхээр хамгийн ихний байгалийн сэдэвтэй гэрэл зургийн одоо сошиал уралдаанд амжилттай оролцоод бас төрүүлсэн сэтгэлээсээ хуваалцаж таны хувьд бас гэрэл зураг сонирхдаг уу? Тийм, гэрэл зураг сонирхоод одоо 6 жил болж байна. Тэгээд энэ оролдоонд оролцсондоо ер нь баяртай байгаа. Тэгээд төрүүлсэндээ бол бүр их баяртай байна. Мэдээж 100 гаруй гэрэл зураг сонирхогчдын дундаас хандлтаараа гарч ирнэ гэдэг бол таны хувьд бас нэлээд их хөдөлмөрлсөн байх тийм ээ. Тийм, манай гэр бүл их оролцсон. Тэгээд бас сургуулийн найз нөхдүүд ерөнхийдөө их дэмжсэн. Мэдээж бид нар амлсан ёсоор сошиал уралдааныхаа ялагчид бол Монгол аялал компани за 3 өдөр 4 шөнө фото аялал хийх эрхийн бичгийг бэлэг болгоно гэж байгаа. Ингээд чамд бэлгийг гардуулъя. За, баярлалаа. За. Тэгээд гоё аялал хийгээд сайхан дурсамжийг бүтээгээрэй. За, баярлалаа. Тэгээд Монгол аялал компанид ч гэсэн баярлалаа. Тэгээд Асах Гэрэл нэвтрүүлэгтээ ч гэсэн цаашид амжилт хүсье. За тэгээд дараагийн шатанд бол бид төрөл бүр дээр бол сошиал уралдааныг бас зарлах болно. За үүний дараагийн одоо сэдэв бол хөрөг байгаа. Тэгэхээр таны хувьд бас гэрэл зураг сонирхдаг учраас энэ удаагийн одоо сошиал уралдаанд ер нь оролцох төлөвлөгөө байгаа юу? Ер нь бол оролцохгүй. Үлдсэн бус оролцогчтой ч гэсэн боломж олгомоор байна. Бас магадгүй гэрэл зураг сонирхдаг дардаг найзууд байгаа ах те. Тэр найзуудаа бас санал болгох хэрэгтэй ах тийм ээ. Тий, хэлий найзуудаа оролцоорой гэж хэлмээр байна. Туршлагатай төрүүлсэн оролцогч учраас бас хэрхэн яаж ажиллавал төрүүлэх вэ гэдэг бас санааг зөвшөөрж болох бах тийм ээ. Тэглэх яах вэ? За баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа. Үзэгчдээ Асах Гэрэл нэвтрүүлэг үргэлжилсээрээ та бидэнтэй хамт байгаарай.
ивент төгч Монголын жигүүр хүннүүэр. Миний хувьд бол анхудаа яг энэ ботоогоор аяллаа дагнаж байгаа. Тэгээ анхудаа тэрнээс нэг хөвсгөл бол 2 дахь очиж байгаа. Хамгийн анх би өөтөөхөө очижсэн жоохон байх. Тий. Айгүй гоё нэг улам цаашаа ямаар шунаад тийм гоё мэдрэмж төрсөн дөө. За би Наранбаатар байна. Гэрэл зургаар хичээлээд 5 жил болж байна. Өөрөөр автостаа зураг гэх юм бол одоо байгалийн гоё натур зургнууд байдаг. Одоо нэг аим гоё зохиомжтой тийм зураг авчмаар байна, санагдаад байна. За. Зургийн санааг болохоор хаяа усны чимээ юм уу ганцаараа байхаар аягүй гоё авдаг юм аа. Байгаль ингээд гоё дээш харж хэлэхээр нэг аягүй гоё санаа орж ирдэ шүү дээ. Яг тэр үе. Зургнуудаа үзэх юм бол зөндөө одоо юм гарч ирэх байх та. Яхад байгалийн зураг би чадхаараа л авсан л та. Тэгэл авсан зургнуудаасаа тэр гайгүй л дээ. Энэ нэг таалагдсан гэсэн өөрийнхөө зургаал шүүгчд нэртэй өгөндөө. Байгалийн гоо сайхныг харуулна. Тий, гой сайхныг тий. Тэгээ одоо муу мухаар нь харуулмааргүй л шүү дээ. Хөвсгөл би одоо 2 дахь ирж байна. Анх жоохон байхдаа нэг өвөөтэй хамт ирж байсан. Аялал бол nice байна. Би одоо дотор айж ийн одоо сайн зураг авдаг хүмүүс зөндөөд байж тээ. Одоо би одоо хаана явах юм бол бөөм гэж одоо. Мэдээж хүн бас төрүүлэгчлээ үзэн. Гэтэ би бас өөрийгөө бас хаагур явж байна тий. Гадуур амар олон зурагтаач нар байгаа. Би яг тэрний яг аялангуйр аль төвшнгөөр нь явж байна. Өөрийгөө сорих гэж орсон. Хоёрт тэгэл төрүүлэн гэсэн сэтгэлтэй л орсон доо. Хэд орчим зураг авсан юм? Нийтдээ. Энэс ч юм бол нийтдээ нэг 700 хэдэн зураг авсан. 700 хэдэн зураг авсан байна тий. Тэгэхээр чи бол маш олон зураг авсан биз дээ. Тий, харж хажаал гайгүй л яваас авсан шүү. Аха. Гайгүй гэдэг нь чиний ямар ойлголтоор гайгүй? За арай нэг зохиомжтой юм байна гэдгээр л авсан. Би дандаа л юунд зохиомж дээр бодоод яваад байсан л та. Ямар зохиомжтой зураг л авъя. Натуртай зохиомжтой зураг авах яах бол гэдэг. Яг мэдээж зохиомж бол чухал л та. Тэр бол ойлгомжтой. Гэхдээ зүгээр энэ тухайн зурагч ямар нэг зүйл илэрхийлэх хэрэгтэй шүү дээ. Ямар нэг зүйл хэлэх хэрэгтэй шүү дээ биднэрт те. Өгүүлэх хэрэгтэй, өгүүлэмж. Тэгэхээр бол миний бодлоор бол өгүүлэмж бол жоохон дутагдaltaй байна. Яг одоо би юу эндээс уншихаа бол сайн мэдэхгүй байна. Тийм тэр бол жоохон дутагдaltaй байна гэж үзэж байна. Энд яг ингээд зохиомж нь сайн юм уу гэдэг чи шилүүлийн нуурын эрэхтэй яг одоо энэ дүрсэнд гарч байгаа зурган дээр бол хамгийн тийм уйтгартай хамгийн тийм тэнгэр газар бараг ингээд нэг нээлтсэн нэг тийм юмыг сонгоцсон. Нэг хамгийн тэр 700 хэдэн зураг дарсан бол чи бас нэг сонголттой ихтэй жоохон одоо жишээл яг энэ саяны дөрөвний зураг хоёр бол яг нэг зохиомжтой яг нэг зураг. Тэгээ яагаад гэдгийг нэг хэлэх тийм юу байхгүй сонгоцсон байна. Яасан бол чи өөрөө юу гэж бодож байна? Яг чиний анхны натур юм ба штэ хөөсгөл бол тий. Их олон зураг ингээд дараалал ингээд чи дараад яваад байсан юм уу те эсвэл жоохон ингээд бодоод яг ингээд юу үзүүлэх гээд байгаа юу харуулах гээд байгаа гэдэг юм дээр бодсон уу? Тэр юм бодог яг гоё харагдсан эсгэл аваад юм. Тийм байна л да. Яг тэр чинь бол ерөөхдөө харагдчихлаа юм л да тэгсэн нь те. Ер нь их олон зураг авахын бас хамгийн том дутагдал тийм шүү дээ ингээд нэг дараа нь сонголт хийхэд айгүй төвөгтэй болчдөг. Ядаж аль нь бокстай аль нь боксгүй мэдгээд төвөгтэй байдаг те. Тэгэхээр уул нь эхэлж бодож байгаад л яг авъя гэснээ аваад нөгөө зургаараа үг хэлүүлэхгүй бол бас бүх зургаа дагаад явж явах биш бас хэцүү л дээ. Тэгээ зургийн тэг өгүүлэмж тал нь жоохон энэ муу байна л гэж. Дотроо амар халуун байна. Тэгээд дотроо орсон чинь бас сандарж байна. Айгүй шүүмжилж байна. Тэгээд яасан байсан бол мэдэхгүй. Дотоодоо жоохон сандраад л шүү дээ. Одоо ч гэсэн гараагүй. Мод байна гэнэ. Модон байна гэж чинь тэгээд юу илэрхийлэх гэдэг мэддэхгүй тэгээд
Тийм л зохиомж бол зохиомжтой дарсан байна л гэж байна. Оролцогч Наранбаатарын хувьд бусад оролцогчдын адил мөн л анх удаа байгалийн зураглалыг танилцсан ч зургаараа илэрхийлэх өгүүлэмж санаа нь энүүдэд арай л дутамгүй байлаа. Гэсэн ч шантралгүй дараагийн даалгаврыг амжилттай гүйцэтгэх хүч чамд бий шүү. Нэвтрүүлгийн албан ёсны түнш Canon бүтээлч Тэмүл Лехогл. Хөвсгөлийн байгаль нь бол үнэн гоё. Ер нь баг анх удаага л тийм байгальд очиж үзсэн. Байгальч хүмүүс амар эргээр хардсан шүү дээ. Аль болох гоё тансаг гэд би болохоор сөргөөр харуулахыг хичээсэн. Тэгээд байгалийн ер нь зургнуудаас баг байгаль гэж мэдгэтгэхэргүй тийм зураг авсан ер нь. Тийм. Дандаа ер нь хүн байгаль хоёрын сүнсэн холбоо гэдэг тийм сэдвэр авсан. Ер нь баримтат чиглэл их авдаг. Одоо энэ шоунд ороод арт чиглэл рүү жоохон авах гэж үзсэн. Би ер нь дандаа дуу сонсч зураг авдаг. Ер нь санаагаа ер нь бодцсон байсан. Тэгэл жоохон баяжуулж бодоод сөрөг талаас нь л асуудал хүндсэн талаар л харуулж байгаа. Энэ зурганд би өөрөө орж байгаа байхгүй. Энэ дээр сүүдрээ тусгаад. Яг сүүдрээ тусаад авсан болохоор гоё. Яг энэ нэг диагналаар. Шөнийн зураг сэтгэл төрсөн гэж бодож байна. Тэрийг яг 2 юм уу 1 зураг бол өгнө. Нэг 5 зураг юмсан. Нэг 2 зураг л амжилттай байна. Бусдууд энэ бол бодож л байгаа. Тэг аав да. Модон дунд л төөрсөн. Тэгээд ер нь модон дунд зураг авъя гэж бодоход ингээл ерөөсө хүссэн юу план гарч ирэхгүй. Тэг их төөрөл. Тэг буцаж нөгөө газараа болохгүй. Бас их юм хайсан. Хөлний уут, тэгээд power rank манд тэгээд зөндөө юм хайсан. Манай явсан програм чи Порора гэдэг нэр авсан байсан. Ерөөсө дуугуу үг дуугуу ер нь хүмүүс идэг. Ер нь жоо нэг тийм хүүхдийн талтай тэгээд байнга Порора гэж хослогцоор гал ирсэн. Айгуу гоё зохиомжтой. Тэнгэрээс нэг юм нэг инээр яваад энэ би баг юу шиг тэр нөгөө хөдөлгөөний юутан зогсож тэнгэр дээрээс нэг гар ягаад байгаа юм шиг тий. Тийм. Надад бол айгуу гоё сэтгэл төрүүлж. Тэгээд энийг жоохон томруулаад од нь хэр гарч юу харъя да. Оо их сайхан шиг тий. Тий. Энэ бол тэгээд цун гарынх нь ингээд алга нь ингээд харагдчих. Харин тий алга нь харагдчих. Мэдээлэл нь байхгүй тий. Тэгээд айгуу сүнслэг байна тий. Айгуу амтай. Тий, сүнслэг амтай. Айгуу гоё амтай гэж байна. Харин сүнд гэхэд нэлээд өргөн өнцгийн линзер авсан байна тий. Оо энийг 50 мм линзер авсан. Тий. Тэгээ энэ нэг далай туур дээр биднээс нэг кампт байж байхад чи авсан тий. Кампт байж байгаа. Одоо саяны нэг зургнууд дотроо ганцаархнаа энэ нэг өнгө мөнгөний шал өөрөө болоод гараад ирж байна. Тий, нэг өдрөө болчих чинь тий. Өдөр болчих чинь тий бүгдээрээ. Жохоо сондгороод байна тий. Тэгээ айгүй сондгоорч байна. Тий. Гэхдээ энэ санаа нь бас чи нөгөө баримт гэрэл зураг авдаг болохоор нэг юм одоо хүний үйл хөдлөл гэсэн маягтай юм харуулж байгаа юм гэж ойлгож байна тийм үү? Тэгээ асуудал жоо хүндхий. Асуудлын гол нь ингээд байхгүй болгож байгаа. За энэ бас их сайн байна тий. Энийн яг тэр толгойн дагуу ийм гэрэл гаргадаг нь бас ямар санаа байх вэ чамд? Ерөнхийдөө бол энэ байгаль тэгээд ер нь хүн л ер нь энийг ер нь хийгээд дээ шүү. Ер нь хүн л ингээд энэ бүхнийг хийж байгаа нэг тийм их царайг нь гарных нь хөдөлгөөн их сонио болж байна шүү дээ тий. Тэр нэг эвгүй. За энэ бас гоё кадр байна. Энэ айгүй тийм. Энэ бас гал зовсон. Айгүй ямар гоё нандин болсон тий. Яг тэр
хөлний тавилт тэр нэг яг хөлний тэнцээ тэр ногоон навч яг тэр ногоон навч яг ингээд оруулаагүй. Тэр бодвол тэр ногоон навчийг зориуд оруулсан юм байгаа үү те. Тийм зориуд. Тэр хөлний тэнцээ яг тэр. Энэ бол яг тэр санаагаа гаргахад их гоё үйлчилсэн. Зарим навшигны өнгө нь аюу өнгө нь бас гоё байсан л да үнэхээр бас те. Өсгөл. За үнэхээр гоё зургууд яасан байна. Зургаараа бол юу илэрхийлсэн нь шүүгчтэй бүрэн ойлгуулж чадсан гэж бодож байна. Ерхэд бол гайг байсан. Мэргэжлийн зураглаачаар суралцж байгаа бяцхан биеиндээ баймгүй мэдрэмжтэй шилдэг оролцогчдын нэг ирээдүй. Энэ удаач тэрээр байгалийн гэрэл зурагтаа шүн болон өдрийн зургийг хослуулан өгүүлэх гэсэн санаагаа илэрхийлж шүүгчдээс чамгүй магтаал сонсож чадлаа. Ирээдүйдээ оролцогч ирээдүйдээ амжилт хүсье. Ивент төгч Монголын жигүүр хүннүүэр. Тэгээд Хөвсгөл аймагт ерөөхдөө байгаль гэж сэдвэр зураг авалт хийгдсэн. Тэгээд аль болох нэг хүмүүстэй нэг үнцэд давхцуулчихгүй юм шиг нэг арай өөрөөр авъя гэж дод бас нэлийн алхсан л да. Тэгээд тэр оронжин голж гатлаа, ус тууллаа. Янз янзын юм үзлээ. Тэгээд ямар тач бас яг тэг нэг цаг өгөөд ингээд тийм зураг авах гэхээр бас хэцүү юм билээ. Урд нь ч бид зураг авах чинь за тэд өдөр цаг агаар тийм байх юм байна. Тэгээд нар тиймэрхүү тусгалтай үед очие тэдэн цаг үед тэгж тэр талаас нь авъя гэж бодож төлөвлөж гардаг байсан бол энэ удаад шууд цаг нэг 230 минутаар зураг болгонд бас хэцүү юм л. Тэгээд ямар тач өөрийнхөө нэг хүссэн хэмжээний 80% тал зургийг авсан байх гэж байна. За тэг 54 дугаартаа оролцож хашилтна бай. Тэгээд ер нь бол байгаад өнөөдөр сайхан бай, цаг агаар гоё бай. Ямар сайхан ярьж та. Анх бол ер нь хөдөө байгаад модыг анзаардаггүйс намар боллоо гэд жишээ. За намар шаарч байдаг гэд яг гэрэл зураг сонирхоод гэрэл зураг бас дурлаад бизнес шиш ердөө нөө байгалийн сайхныг бас анзаардаг болсон. Байгаад илүү цагийг зарцуулдаг болсон. Яг энэ хугацаанд ч бас их гоё хөгжлөөнүүд болсон л та шавард суусан. Тэгээ бас байлан гойгоо торгон агчнуудаа таарсан. Нөгөө бас прогонууд маань бас нөгөө 3-аас тоогдсон байсан байхгүй. Тэгээ арай нөгөө бага насны хүүхдүүд маань бас нэг пороро гэд нэг прогон суудсан. За манай үеийнхэн ч нэг болтроныхан гэд нэг прогон суугаад манай уртлын нөгөө цацралт шүүгч манай телевизийн хамт олон болохоор нүү багадаг үеийнхэн гэд нэг прогон сууж байгаад бас хөгжөлтэй л явлаа. Ер нь бол байгалийн зураг авахд бол хүндрэлтэй зүйлүүд юм бол бас байдаг л да. Адилаад нарны шин өдөр байна, нар сарны байрлал байна, хэдэн цаг үед ямар зураг авах вэ, яаж авах гэдэг бас өмнө төсөөлж бодож байгаа яг төлөвлөгөө гардаг. Тэгээд сүүлийн би ерөөхдөө хөрөг сонирхдаг болсноос хойш байгаль дээр одоо хөргийг хослуулаад авч байгаа. Миний урдны явж үзээгүй газрууд бас явж байна л да. Тэгээд зам багтаа их сайн байлаа. Ямар тааш сайхан зургууд болохыг бодноо. Хашаа чи ер нь яг энэ зургнуудаараа юу үзүүлье гэж бодсон юм бэ? Яг энэ одоо шил энэ 5 зураг сонгосон шалтгаан нь юу вэ? 5 зураг ерөөхдөө нэг өнгөнөөд жоо өөр өнгөтэй байна. Өнгөлөг тийм colorful те. Өнгөлөг зураг байна. 5 зураг хоорондоо ямар нэг холбоо бий юу? Тэр нэг нар мандж байгаа нэг зураг байгаас те нэг далайн ирэг дээр те. Тэгээд тэр нэг юу байгаа нэг шуутай модтой зураг байна. Тэрэд бол өнгөөрөө л холбогдож байгаа юм. Чиний ялгарлыг жоо харуулах. Энэ шуутай зургийг ингэж хазгаа авсан нь ямар учиртай? Энэ нөгөө нэг тэгшхэн болохоор надад нэг онцгой татсан байхгүй. Яг ингэж яг надад үзсэн чинь өнгөнүүд нь айгүй гоё. Артлын тэр нөгөө нэг юм тоонууд айгүй байх чижсэн.
Ардлын орж байгаа өнгө нь илүү их орж ийн гэж үү? Тийм солонх шиг ч юм тий бараг тий. Энэ хамгийн ихний зургийг ахаа гараа да. Өнгнөөс гадна эн чинь бас нэг утга агуулга болсон явж байгаа шүү дээ тий. Тэгэхээр жишээл одоо энэ буган хүн чулуу байна тий. Буган одоо буган бидний бол одоо бас түүх уламжлал үг дээдс маань юу хийж юу бүтээж явж исэн гэсэн улам бүр ингэ үлдсэн байж байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр яг энэ зурган дээр чи юу харуулъя гэж бодсон юм? Ганцхан өнгнөөс гадна тий харагдаж байгаа өнгнөөс өнгө одоо юу гэдэг зохиомжоос гадна. Энэ нөгөө нэг очно байгалийн зураг газар объект руу явах замд байсан нөгөө бомж. Наастив даа хамгийн томдоо бас орд ингэнэ өндөрөөрөө. Тэгээд нэг зүгээр авчтай юм гэсэн нэг артталт нь бас нэг энэ нарны цэцрэг материалыг оруулал арай бас амжуулж их юм болов ч дээ. Энэ өөрөө нэг олон жилийн түүхтэй учраас тэгж бодвол. Тэгэхээр бол их зүр өвчтэй харагдаж шүү дээ. Яг одоо энэ чулуу маань тий. Яг нар нас яг үүлэн донд байсан. Тийм дэж. Гэхдээ чи энэ хөшөөн дээр нарны зураг байсан анзаарсан уу? Анзаарсан. Сүүлд нь анзаарсан. Сүүлд нь анзаарсан. Энэ зургийг авахтаа анзаараагүй байсан. Анзаараагүй байсан. Тийм дээд хэсэгт нь байсан тий. Дээдлийн өнцгт нь нараа. Тэгээд нөгөө нэг сүүлд анзаарсан ч харин тий. Би чамайг тэрийг хараад давхар таширлуулсан юм уу гэж бодсон. Ерхэд тайлбарлаа. Яг нэг жоохон гоё байгалийн өнгөний торгон мэдрэмжүүдийг бас харуулъя гэж сая хэлж чадсан уу чадаагүй хэлсэн баг. За яг миний бол угаас байгаль сэдв бол байгаль шүү дээ. Бас тэгээд байгаль дээр байсан өнгөнүүдийг харуулж чадсан. Хөдөлгөөнтэй хөдөлмөрч сэтгэлдээ сүүхэтээ оролцогч хаш эрдэнэ түүний энэ удаагийн байгалийн зураглалаас та өнгөөдгийн тансаг өгүүлэмжийг харж болох юм. Ямар ч байсан энэ удаагийн даалгавраа амжилттай гүйцэтгэсэн хаш эрдэндээ амжилт хүсье. Нэвтрүүлгийг дэмжигч Хэсэг брэнд, Намаадсын сүлжээ ресторан, Соёмбу принтинг хэвлэх үйлдвэр, дурсамж дүүрэн амьдар, наруу фотостууд. Зогсож буй газраас тань нар хүртэл аялуулах Монгол аялал компани. Хэвлэх хөрлөх сканер дэх уран үйлдэлтэй Хэсэг L3110 шингэн хортой өнгөд 15 төгрөг, хар 8 төгрөг. Хэсэг брендийн Монгол дахь албан ёсны борлуулагч Хэсэг. Ургах бол ааларанг шингэх зүг хүртэл уртын дууны эгшэглэн дор Монгол аялалтай хамт. Монгол аялал. Дурсамж дүүрэн амьдар. Наруу студ. Are you curious? Are you moving? Are you in control? Are you current? Are you out there? Are you built for this? Ready to reimagine photography? The new Canon EOS R full-frame mirrorless. It's ready. Are you? Canon, delighting you always. Нэвтрүүлгийг дэмжигч Хэсэг брэнд. За тэгэхээр нэвтрүүлэгтээ хамтдаа байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Манай нэвтрүүлгийн байгаль даалгаврыг гүйцэтгэхэд хамтран ажилласан Монголын жигүүр хүннээр болон за тэгээд Хэсэг аймгийн засаг даргын тамгын газрынхандаа маш их баярлалаа. За тэгээд нэвтрүүлгийн маань бас нэг онцлог байна. Энэ юу гэхээр шилдэг оролцогчид маань за нэвтрүүлгийн туршид гэрэл зургийн 10 төрлийн сонирхолтой даалгавраар өрсөлдөн гэдгийг та бүхэндээ хэлсэн байгаа. Тэгэхээр даалгавар тус бүр дээр шилдэг оролцогчийг шилдэг гэрэл зургийг бид шалгаруулах болно. Тэгэхээр нэвтрүүлгийн төгсгөлд шилдгийн шилдэг оролцогч шалгарахаас гадна за номинац бүр дээр шилдэг оролцогчид маань шалгараад явна гэдэг бол бас сонирхолтой байгаах гэж бодож байна. Тэгэхээр энэ удаагийн байгаль даалгавар дээр бол манай оролцогчид маань маш одоо ширүүн өрсөлдөөнтэй
цөөнтэй сонирхолтой гэрэл зургуудыг бас авсныг үзэгч та бүхэн анзаарсан байх. Тэгэхээр энэ удаагийн нэвтрүүлгийн одоо байгаль даалгаврын шилдэгэн шилдэг гэрэл зургийн эзэн болон гэрэл зурагч нар хэн шалгарах вэ гэдгийг нэвтрүүлэгтээ хамтдаа байснаар үзэгч та бүхэн мэдэх боломжтой байгаа. Бас шагналт нь бол Монгол аялал компани Бута аялал эрхэм бичиг байгаа шүү дээ, тийм ээ. За тэгэхээр нэвтрүүлгийн маань бас нэг онцлог юу гэхээр гэрэл зурагчид маань нэвтрүүлгийн туршид 10 төрлийн сонирхолтой гэрэл зургийн даалгавар дээр хүч сорих болно. За даалгавар тус бүр дээр шилдэг гэрэл зураг болон шилдэг гэрэл зурагчныг шалгаруулах болно. Тэгэхээр нэвтрүүлгийн төгсгөлд шилдэгэн шилдэг гэрэл зурагчин шалгарахаас гадна номноос бүр дээр шилдэгүүд шалгараад явна гэсэн үг л дээ. Тэглэг яах вэ? Тэгэхээр даалгавар бүрийн яалагч тодруулна гэсэн тэгээд чиний бодлоор хамгийн таалагдсан зураг нь хиний вэ? За тэгэхээр энэ удаагийн байгаль даалгавар дээр бол манай шилдэг 16 оролцогчдоос бол хамгийн одоо хөдөлгөөнтэй хөдөлмөрч оролцогчдын нэг бол хаш эрдэнэ байгаа. Тэгэхээр хаш эрдэнэ маань гэрэл зураг бол маш сайхан санагдчихсэн надад. Яг гэвэл өнгөний одоо тэр хослол бол үнэхээр тансаг харагдчихсэн. Тэгэхээр би бас хаш эрдэнд бол нэлээд итгэл тавьж байгаа. Энэ удаагийн даалгаврын яалагч маань хэн байх болоо гэдгийг үзэгч та бүхэн шин дотроо тунгаасан баг. За тэгээд нэвтрүүлгийн төгсгөлд хэн яалагч болсныг хамтдаа харцгаая. Ивент төгч Монголын жигүүр хүннүүэр. Ямар төвшөөртэй юм бэ? Байгаль номинацийн шилдэг гэрэл зурагчны шагнал Хүннүүэр компани Улаанбаатараас Улаанудаас Улаанбаатар чиглэлийн нэг удаагийн 2 талдаа 100% хөнгөлөлттэй зорчих хос тасалбарын бэлэг шилжиж явах цомын хамт очих нь Байгаль номинацийн тэргүүн байрын эзнэр хувийн дугаар 116 гэрэл цэцэг. За баярлалаа. Тасаа ихшээ. Юу гэнэ хөө? Манай уралдааны хамгийн залуу оролцогчдын нэг хувийн дугаар 116 гэрэл цэцэг маань байгаль номинацийн шилдэг гэрэл зурагчнаар тодорч Монголын жигүүр хүннүүэр компани Улаанбаатараас Улаанудаас Улаанбаатар чиглэлийн 100% хөнгөлөлттэй хос тасалбарын эзэн болж байна. Мөн шилжиж явах цомын хамгийн анхны гардаа өгч боллоо. Гэрэл цэцэгтэй баяр хүргэе. Бол нэгдүгээрт бол утгын хувьд бол маш их гүнзгий байсан. Өөрөө бол хэлжсэн. Яг одоо гэр зургийн зохиомжийг эхлээд бодож эхлэхдээ хийж эхлэхдээ харанхуугаас ерөнхийдөө бол өөрийнхөө сэтлийг бол авдаг гэж хэлжсэн. Тэгээд яг энэ ялангуяа хөвсгөлийн ой хөвчөд ялангуяа харанхуу одоо энэ бүрий болсон нар байхгүй юм үед бол яг байгалийн сүр хүчин илүү бол илэрч гарч байгаа. Тэгээд байгалийн сүр хүчний хажууд бол хүн гэдэг бол ерөөсөө маш өчүүхэн зүйл юм аа гэдэг тийм бас утга санааг бол айгүй маш сайн илэрхийлсэн гэж би бол хувьдаа үзэж байна. Ганцхан нөгөө нэг утга санаанаас гадна яг гэрэл сүудрийн тоглолтууд зохиомж өнгөний хувьд бол маш сайн байсан гэж ерөөхдөө бол үзсэн байгаа. Төлөвлөлт түүнийгээ бас ингээ яг бүтээл болгож гаргаж чадах бас чадвар нь бол нэлээд бас өндөр түвшинд байна гэж би бол хувьдаа үзсэн байгаа. Гэрэл цэцэгтэй бас баяр хүргэе. Яг иймэрхүү өөрийн сансан юм зураг болгоод тэр зургийнхаа сүлдээ бүтээл болгоод тэгээд нэг юм цэгцтэй нэг юм бадсан нэг бүтээл болоод хүнд нэг өгүүлэх ярих тийм юм бий болгож чадсанд баяр хүргэе. Тэгээд үүнээс гадна бол хит хитэн нийтдээ нэг миний хувьд бол нэг 10-аад яг бүтээл яг үнэхээр гоё бүтээл болсон. Би ингээс тайлбаргүйгээр яг өөрөө бүтээлийнхээ хувьд бол маш тийм чанартай бүтээлүүд байсан учраас ерөнхийдөө ер нь бол энд бол бас муу бүтээлүүд бол аюу цөөхөн байсан, маш өсөлтөнтэй байсан. Гэхдээ бидний хайж байгаа зүйл бол яг энэ байгаль номинацийн хувьд бол байгалыг байгалаар нь харуулах гэхээсээ илүү тэнд илүү гүн гүнзгий утгыг уран сайхны байдлаар бүтээлчээр харуулсан тэр одоо юм эвнээс хайж исэн учраас яг тэр шалгууртаа бол гэрэл цэцгийн бүтээл илүү одоо таарсан гэж ерөнхийдөө үзэж болно. Гэрэл цэцгийн бүтээлээс гадна яг
Тэрүүний цэндэгийн хэлдэг 10-аад бүтээл гэсэнтэй бид нар нэг ер нь энэ шоугаа одоо урлагийн нэвтрүүлгээ дуусны дараа үзэсгэлэн гаргахад тэгээд одоо ингээд та бүгдийн буулгасан зургнууд ингээд яг энэ хідэн нэг тэр нэг 10 хэдэн бүтээл байна. Одоо яг гэрэл цэцгийн араас орж байгаа 4 хүн байгаа билүү? Тэ? 4 хүн байгаа тий. Ингээд энэ 5 хүний бүтээл нийтдээ ингээд бус нийт оролцогч нараас нийт одоо 5 зураг гэж бодохоор нэг 80 зураг байна шүү дээ. Яг энэ 80 зурагнаас нэг 10 зургийг бол ер нь цэндэ багш чинь ер нь энэ бүтээлийг гой принт хийгээд тавьдсан байхад шууд худалдаж авахд одоо баг бэлэн байгаа тийм бүтээлүүд орж ирсэн айгүй тийм бид нар бол яг ингээд шууд үзэсгэлэн гаргуул бас гоё юм байна шүү дээ. Манай залуучууд биднээсээ найдаж бодож байснаас илүү тийм хол амжилт гаргасанд бас чин сэтгэлээсээ та бүхэн талархал илэрхийлж баяр хүргье. Бүгдд нь амжилт хүсье. Дараагийн номинацууд дээр маш хичээгээрээ, илүү хичээгээрээ гэж би хэлмээр байна. Хувийн дугаар 116 оролцогч Гэрэл Цэцэг маань Байгаль даалгаврын тэргүүн байрын шагнал шилжин явах цомын эзэн боллоо. Баяр хүргэе. Энэ номинацууд ингээд би ялагч болоод гараад ирнэ гэж дуурж ин услаар ирж байгаа. Бэнэ. Ээж би UBS дээр яриа өгч байна. Тэгээс байгаль номинацгийн эхний шалгаруулалтанд би ингээ ялагч болчлоо. Тийм би ялагч боллоо. Тэгээд ээж дараа ярив би нөө яриа өгч байна. Дуусчаад ирээ. Тэгээд миний зургийг ерөнхийдөө бол шүүгчид маш эргээр хүлээж авсан. Тэгээ миний дотроо яг бодож байсан. Би яг зургандаа дотроо юуг бодож ингээд яг одоо хотоос гарахтаа төлөвлөгөөтэй арсанд байгальд очиод тийм зураг аавна гэд төлөвлөгөөтэй очиод миний зураг ингээд яг миний боцны даваа ингээд маш сайн болоод тэгээ шүүгчид маань ингээд бас миний зургийг маань ингээд яг ингээд миний боцж байсан шиг ингээд уншиж чадсан. Тэгээд уншаад наваа ингээд байгаль номинацийн ялагч болгосонд бүр үнэхээр их баяртай байна гэд. Өөрийгөө ерөөсөө ялагч болно гэж ерөөсөө ингээд бүр ингээд төсөөлөөгүй. Тэгээ маш сайхан байна. Ингээд үгээр илэрхийлээ аргагүй ингээд дотор байгаад байхгүй. Яг үндэ олыг яг ямар учиртай ямар уралдаан нэг яг сайн мэдэхгүй гэрэл зургийн уралдаан л гээд орсон. Тэгээ яг орсон чинь ийм амжилттай явна гэж өстөө төсөөлөөгүй. Тэг үнэхээр бүр үнэхээр баяртай байна. Надад үнэхээр сайхан санагдаж байна. Үнэхээр их урам авлаа. Байгаль далаа руу явахдаа аав юм уу ээжтэй дотны хүмүүсээ авч явна. Мэдээж камер аваад явна. Тэндээ бас ингээ маш сайхан зургийг бас буулгаж үлдээн. Өнөө Air компанид маш их баярлалаа. Нэвтрүүлгийг дэмжигч Хэсэг брэнд, Намаадсын сүлжээ ресторан, Соёмб принтинг хэвлэх үйлдвэр, дурсамж дүүрэн амьдар, наруу фотостууд. Зогсож буй газраас тань нар хүртэл аялуулах Монгол аялал компани. Цаг хугацаанд баригдаж зураг авдаг байсан зурагчид маань өгсөн цаг хугацаанд өөрсдөө хүссэн дүрсийг болгоно бас тун амаргүй байсан баг. Тэгээ зарим зурагчид маань модуль авахгүй өөрсдөө гутлыг хүртэл модуль болгож ирсэн. Тэгэхээр энэ удаагийн дугаар маань гэрэл зурагчдын маань хувьд ямархуу авахад самбаа шаардсан дугаар болсон бай гэдээ харагдсан байгаа тийм үү. За тэгэлгүй яах вэ? UBS телевиз Монголын гэрэл зурагчдын нэгдсэн холбоо хамтран анх удаага зохион байгуулж байгаа гэрэл зурагчдын уралдаанд Асах Гэрэл шоу нэвтрүүлгийн хамгийн ихний байгаль даалгаврын зураг авалт амжилттай дууслаа. Тэгэхээр энэ удаагийн даалгаврын шилдэг гэрэл зургаар шалгарсан оролцогч 116 дугаартай Гэрэл Цэцэгтэй бас баяр хүргэе.
За тэгээд шилдэг оролцогчдыг маань цаашид хүч сорьсон 9 даалгавар хүлээж байна. Шилдэг оролцогчдын маань өрсөлдөөн ч гэсэн улам илүү өрнөх болно. Энэ удаагийн байгаль даалгавраар бол үзэгчид маань байгалийн тансаг сайхан зураглалууд, за мөн байгалаар дамжуулж хүн ба байгалийн харилцаа, байгальд тулгамдж байгаа асуудал гээд маш олон зүйлийг үзэж харж чадсан байх гэж итгэж байна. За тэгэхээр өнөөдрийн дугаартай хамтдаа байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Тэгээд дараагийн дугаартаа ямархуу сонирхолтой үйл явц болох вэ гэдгийг дараагийн дугаараас харах болно. Тэгээд Бям гараг бүрийн 20 цаг 40 минутаас Асах Гэрэл нэвтрүүлэгтээ хамтдаа байгаарай үзэгчтэй. Баяртай. Are you curious? Are you moving? Are you in control? Are you current? Are you out there? Are you built for this? Ready to reimagine photography? The new Canon EOS R full-frame mirrorless. It's ready. Are you? Canon, delighting you always. Хэвлэн хөвлөх сканер дэх уран үйлдэлтэй Хэсэг L3110 шингэн хортой өнгөд 15 төгрөг хар 8 төгрөг. Хэсэг брендийн Монгол дахь албан ёсны борлуулагч Хэсэг